Гарч ирээ. Чи ямар юм бэ? За. Хөрөнгөт нь бити татчаарай. За. Би айгаад За байна. зүгээрээ үсчихээ. За яах чгүй бэби. За. За маа идүүлээд идэхгүй л зээ. За. За. Яа! Ийч маа. Ийш авчлаа. За нөгөө тийш. Идэр идэр ёо явчлаа шүү дээ. Оо хөр. Хай. Эйо. Айо. Юу яцгаан? Аа. Энэ байна. Вивиан. Ер нь нэг ингэж эхлүүлмээр л юм байна. За хоёр шууд ланчнасаа өнөөдрийнхээ влогийг эхлэхээр боллоо. За, бид хоёр хаана байгаа вэ? Big Island. Аха. Аа, үгүй. Тэрийг хэлэхгүй юм зүгээр. Үгүй ингэх ёстой байсан юм. Аа за. За дахиад хасаана. За, хоёлаа хаана байгаа лээ? Hawaii. Hawaii where? Hawaii. А Big За. Island ч өөр Hawaii гэдэг. Тий, тий, тий. Hawaii, Hawaii Тий. гэсэн. Та нарт та нар мэдэхгүй бол Хавайн хамгийн том арал болох Big Island гэдэг нэр маань өөрөө Hawaii гэдэг нэртэй арал байгаа. Яг аль биесныхын нэр нь Hawaii гэдэг. Тэгээд хүмүүс болохоор хамгийн том арал учраас Big Island гэдэг гэж нэртэй, нэг гэж дууддаг. Yep. За маш олон юм болсон. Зөндөө юм болсон. Тэгээд бичлэг хийж чадаагүй. Тэгээд шууд өнөөдрийнхөө влогийг шууд ланч идэх газраас шууд биччихье. Тэгээд Бадмараг нэг ланч идэх газар олсон. За тэр ямар газар вэ гэсэн чинь Five Spice, Five Spice гэдэг Аз хоолтой газар байна. Loco moco fried Oh. pork гэдэг гэсэн тиймэрхүү газар байна. За гой гой юм болсон. За тэрийг хоёлаа шууд одоо ярих уу эсвэл хоол авч ярих уу? Хоол идэнгээ ярих уу? Хоол идэнгээ. А, тийм ээ. Тэ яг гой хоолоо парк дээр тавь. Sorry. Хоолоо тавьчаад тэгээд идэнгээ ширэн дээр тавьчих идэнгээ ярих уу? Тэ. Яа, бороо ороод байна. За тэгээд юу яана? Тийм хүмүүс бид хоёрыг амар ш тийм одууд гэж бодож байгаа хаа. Оо, тэгэж вэ. Энэ одуудын влогнд нь хэл 600 авчи. 600 хүн үзсэн влог доо. 49 subscribersтэй. Оо, Тэр чи Ёрэ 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 ёрэ. Ахгүй нөө. Ухасан бүхнээ 아들 버릇이 아들 버릇이 Оо. За за. За, Нийт Бадмаргийн хоол. spicy pork. Spicy Вау, sweet potato-тай. Yep. Spicy pork байна. За, минийх болохоор за loco moco гээд ер нь бол өнтөгтэй бифштек гэсэн юм да. Яг энэ Хавайн яг одоо ер нь яг хаваа хоол, хаваа хоол. Тий, одоо хаваан нэрийн хоол. Тий, нэрийн хоол. Ер нь бол loco moco гэж нэрдэг. Биднийхээр бол яг л өнтөгтэй бифштек гэсэн юм. За. За юм байна. За ямар ч зүйл хоолоо иднэ. Хоолоо идэнгээ нөгөө яагаад влого дэлгүүрийн үүднээс эхлүүлсэн бэ гэдэг түүхийг Бадмаар ярьж өгнө. Би заваа. Нөөсөлн. За, эхнээс нь эхлэе баялаа. За, гинээс ямар ч байсан өглөө 6 цагт боссон. Сан. 6:30 гарсан. 6:30 гэж гинээс яг хөрөмсөй ясаараа гарсан. Бүх юмнуудаа авлаа, бүх юмнуудаа авсан. Тэгээ чигдэр орой. Орой мэдлээ. Нөгөө карт гэдэг. Карта. Тэгээ өглөө ажиллаад байна гэж. Аа тий. Орой мэдээд, унтахаас өмнө мэдээд тэгээ нөгөө SD картууд ажил дээр би орчиж гэж бодоод. Тэгээд угаасаа SD картгүйс учраас бичлэгээ хийж чадаагүй. За тэгээ нү би болохоор Болоод яваад исэн чинь яг юм байсан бэлээ. Би цүнхнийх нь өөрт SD картууд нь байсан бэлээ. жижигхэн жижигхэн ингээд нэг цагтаатай хэсгээр хийгээд тэгээд тэнцэнэ тавьчихсан юм байна. За тэгээд амжилтгаа тэгээд орчоод тэгээд тэрийг мэдсэн. Тэгээд ширээн дээр байхгүйсэн. За тэгээд мэдлээ. SD карт маань байлаа. Онгоцны бод руу явлаа. Тэгсэн чинь дугуй хагарлаа. Аа тэгээд дугуй хавраад дугуйгаас тэгээд тэгээд за хоцорчиж магадгүй гэж бодоод. Тэгээд таван эрдэнэ залгаад дугуй сольж та. Тэгээд тэгээ дугуугаар энэ ашгүй айгүй хурдан солилцоо. Тийм. Бараг 20 минут байсан. 15 байсан. Ингээ 15 минут 10 минут байсан. Тэгэл яана гэж. Тэгсэн чинь харин маш хурдан болоод ирсэн. Билетээ солио гэсэн чинь нэг хүний 100 доллар буюу бараг бид хоёр чинь өөрсдөө энэ билетээ 100 гаргаж байгаа шүү дээ. 150 авсан тийм. Нэг хүний 150. Бүгнүүд нараа 150. Тэгээд нэг цаг юм уу 2 цагаар хойшлох байсан баха. 11-ээс байсан. 2 цаг хойшлох юм бол нэг хүний 100 доллар гэдэг. Тэгээд угаасаа цагаа харж байхад харж исэн чинь амжчих юм шиг санагдав. Тэгээ за. Хоёр юу яа. Очоод үзье. Тэгээ хэрвээ gate нь хаагдсан байх юм бол тэгээд тэр доор нь солиулаад явчих гэж бодсон чинь ашгүй авчихсан. Яг бараг цагтаа байсан тийм. Тэгээд за ашгүй амжчихна гэж явчихсан чинь би гэж нэг салгалсан юм. Яасан бэ? Яасан бэ гэхээр тэгээ айригч ярьжсэн айригч үчихэд байхгүй юу те. Замдаа айригчтэй ярьж байгаа дугуй хангарсан мангарсан. Гэтэ одоо очиж юм бичих юм ярьж байгаа. Тэгээд машина айригчийн байрны гадаад тэмдэглэсэн байхгүй юу? Тэгээд айригчтэй ярьчаад машина байлуулчаад тэгээд би ингээд хаалга хаагаад явсан юм гэж. Хаалга хаахтаа би яраа утсыг мартаад явчихжээ. Тэгээд бүр яг онгоцон цуухынхаа өмнө мэдсэн тий. Утас яахгүй ингээд. Тэгээд тэр утсанд нь болохоор хамаг одоо онгоцны техник бэлтгэлээд тэгээд нөгөө нэг байрлах газрын хүмүүний тий контакт мантакт бүх хэрэгтэй чухал зүйл энэ хүний утсанд байсан. Тэгээд би тэр утсыг мартсан. Би албаар мартаагүй. Зүгээр мартсан. Яа. Тийм басан. За тэгээд утасгүй явахаар шийдсэн. Аа тэгсэн чинь арийг хөргөж өгчөөд уцаа хүрээд ирдэг. Тэгсэн чинь би машиныхын түлхүүрийг өгөхөө мартсан байсан юм байлаа угаасаа. Тэгээд тэгсэн чинь түлхүүрээ гэж түлхүү тэгээд би оо сайн хүн санаагаараа гихчээ гэж. Тэгээд би яг миний машины түлхүүрийг авах гэж ирж байна гэсэн чинь нөгөө өөрийнх нь машиных нь машин нь болохоор нөгөө түлхүүр not detected гэж гарч ирээд байгаа. Түлхүүр байхгүй байна гэж гарч ирээд ингээд тэгээд өөрийнх нь машины түлхүүрийг хаагаад надад хоёр дээр буцаад ирсэн. Тэгсэн чинь нөгөө машиныхын түлхүүрийг би бол орлоо нөгөө машин дотроо байсан байлаа. Тэгээ би машиныхын бас түлхүүрийг өгөөд тэгээд би гэс машин дунд гүүгээд утас байж магадгүй гэж бодоод тэгсэн чинь байхгүй. Тэгээд тэгэл мэдсэндээ хөөрхөн. Тэгээд энэ машиндаа үлдээсэн гэдгээ мэдсэндээ. Мэдсэндээ. Урдны суудал дээр үлдээсэн гэдгээ мэдсэндээ. Тэгээ яг тэр үед хэн үлдээсэн бэ гэдгийг нь мэдсэндээ. За 4 хоног тэгээд Тэгвэл азар би лаптопоо өглөө авсан. Юу гэж бодсон гэж үгдээ. Баялт явчих лаптоп авч яадаг вэ гэж бодсон. Тэгсэн чинь амин дорооноо тоо. Нөгөөдг нь аминд ороод лаптопон дээр Mate 2 руу ороо бүх юмудаа аваад тэгээд орсон. За нэг иймэрхүү юм боллоо. Тэгээд бид хоёр Big Island-аар аялахаар ирсэн байна. 4 хоногийн аялал байгаа. Тинчээ turtle явж байна. Хаана? Одоо яг тэр гол толгойн зүхээс цааш нь. Тэр гол руу байна. Юу руу хараа? Одоо яг тэр усны тэнд яг одоо толгойн зүхэн тэр. Оо. Ороо буцаа орцсон. Харсан уу? Аа за харсан. Тэр үү? Аха. Тэр turtle-ийг яаж мэдв? Тэр толгой нь орж гараад байгаа шүү дээ. Амьсгаж тэр. Тийм үү? Хөөрхөн. Тэр тэр гүүрэн. Би цааш явд юм шүү те. За тэгээд адал явдалтай бүх хоёр аялал маань ингээ үүгээр эхэлж байна. Тэр бүр амар адал явдалтай байсан тий. Бүр ингээ яана гэж бодоод. За болоод байсан л та. За бид хоёртой хамт байгаарай. Аа. Subscribe хийгээгүй хүмүүс subscribe хийгээрэй. Like хийгээгүй хүмүүс like хийгээрэй. Хийгээрэй ч. Like хийгээрэй. Like дараарай. Share хийгээгүй хүмүүс share хийгээрэй. Аа. Вау. Юу юм түүхний юм тооцсон. Оо, бага зунтаа. Аа, нэр юм уу? Ой, энэ хараа яаж байгаа юм бэ? Энэ хараа. Юм яаж энэ толгоон дээр яг нэг юм буусан энэ баач юу? Толгой дээр байхгүй юм. Ой, тийм. Нүүр өгөр бөхсөөгөө. Харин тийм. Баач маа тэр. Үгүй наач сайн юм биш үү? Шооны баасанд оногдоо нэг. Зөө юм нэг нууя. Хаал молоож байгаа юм нууж байгаа. Хаалхан дээр баас гарцсан. Тагтаа юм. Гаднаасаа дүүхүү те. Хизээш үгүй. Үгүй. А за давра дараа. Ходрүүлчихнэ ч. Тэг ингээ харсан чинь амар хаваа тагтаа нэг амар царай муу хатаасан юм. Монголч амар цэмбгэр те. Царайдаг цэмбгэр ёо. Бидний хаас чинь гүсрийн гүсрийн юмнууд байх юм шиг. Тоосо. Юм бүгд наваа явчихдаг юм. Ямар вэ? Ямар вэ? Гоё юм. За батмаар тан дээр тавьчих. Хажил яа. Гэж байна. Ингээ тоншоод амар өвдөхгүй юу? Аа. Аа? Бити юу байгаараа. За өвдөхгүй өвдөхгүй. Гарч Би ирээ. чи ямар юм бэ? За. Хөрөнгөт нь бити татчаарай. За. Би айгаад За байна. зүгээрээ өвдөх. За яах ч гээ бэби. За. За маа идүүлээд идэхгүй л зээ. За. За. Яа! Ийч маа. Ийш авчлаа. За нөгөө тийш. Идэр идэр ёо явчлаа шүү дээ. Оо хөр. Хаягдаш. Миний энэ жижигэн бэлчмэр За маа. нэг нисчээр мисээ явчих ямар. Оо за за бай. Бай чи яваач. Энэ бүр ямар ай царай муутай би хараач тий хараач тий бүр. Тэ царай баг хэрэг мэрэний ирлээ зэн шээ. За би таашдыг дуу дуулж өгье заа. Тэгээ та нар энэ дууг мэддэг бол та нар домгууч шүү. За ямар дуу вэ? Оо юу вэ? Би дуу. Жижигэн болчмор жив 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 жиргээ жирээ жив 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 аммаа ангага жив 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 на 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 жив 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 тогли тогли жив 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 бүжигли бүжигли жив жив жив. За энийг та нар мэддэг бол домгооч шүү. Би сая би би саяхан сурсан. Би сая сая хинээс сурлаа? Бадмаргаас сурлаа сая. Хөө мэдгүй байсан юм уу? Мэддэггүй шүү дээ энэ нөгөө чи мэдхгүй шүү. Юу яадаг дуу юм болжмор болмор чи. Энэ шүлгийг мэддэг бол та нар бүр домгийн домог Домгийн домог За ямар шүлэг гинэ? болчмор болчмор хөөхөнд боо талхан тууштай. Би бол ч мэдчихгүйгээр Үйл болохоор даардаг та, өвсөн дагуу шургадаг та, жив жив дурдаг та, жижигэн хөөхөн болчмор доо гэдэг. Би чи Шүлэг мэдгүй яа. чамаас чи би чамааг хөө сургуулийн өмнөх боломжсол эзэмсэн юм уу Аа, миний үг шүү. Сургуулийн өмнөх боломжсол эзэмсэн юм уу? За одоо яг хэлээд. За одоо яг хэлээд. нүг вэ? Цэцэрлэгт явж исэн юм уу? Хит хит удаа эзэмшлээ шүү дээ. Хит хит удаа. Би яагаад энэ шүлэг дууг мэддэггүй юм? Мэдгүй шүү дээ. Яаж мэдх юм шүлэг юу болжмор болжмор хөөрхөндөө бов талхан таа өвд бохоо таадаг таа чи юу яадаг чи юу домог яваа домог. За энэ хүү газрыг энэ хүү гарден болохоор би юу гэдэг гэлээ? Лили Garden. Лили Уо Калани гэдэг гарден юм шүү. Тэгэхээр Япончууд Япончуудад Япончууд өөрсдөө юм болоо зориулж барьсан гэх юм уу. За тэгээ энэ ч нэг юм гоё гүүр байна. Тэгээд яг энэ хажуу талд нь нэг юм жижигхэн арал бас байдаг юм байна. Ямар гоё цэвэрхэн устай энэ бүр амар гоё. Амар гоё тунгалаг. Амар гоё устай юм байна. Гоё Ийшээ орё л доо, ийшээ орё л доо. Тийм байна те. Сэлж мэлүүлстэй айгүй гоё юм байна энэ. Тунгалаг устай. Зүгээр яг нэг юунууд байж магадгүй юм. Хад маттай гэж бодох юм бол spike байж магадгүй л юм биш. Тэрнээс шалцтай янзын устай газар. Тийм арай яг тэр хэсэг бол ийстэй амар гоё газар байна. За, Бадмарг энэ арлын талаар нэг юмыг олж мэдсэн байна. За, энэ арлыг бол Coconut Island гэж нэрлэдэг юм байна. За, хаваа нэршлэр юу гэж байна? Хаваа нэршил нь Mokuola гэдэг нэртэй. Куола. Mokuola. За, тэгээд it's so popular for picnics and swimming. Тань тийм ээ. Яг л тийм байх тий. Харин Угаасаа ингээ пикник хийж гин, тэнцээ сэлж гин, тэнд нэг үсэрж гин, загас барьж гин. усан ч гой цэнгэг юм байна. Усан ч гой цэнгэг юм байна. Харин. Давлгаа багтай юм байна тий. Тийм. Одоо энэ хойшоо явангууд бараг давлгаа нэмэгдэх баха. Тийм бороотой. Жоохон үл өрхөг байгаа өдөр. За, энэ Coconut Island болохоор Lily Au Kalani Kanali Kalani Kalani хаа. Kalani Lily Au Kalani. Uakalani. А Уа а Уа юм те. Уа А Kalani. Lily Уа Kalani гэдэг garden-ы хажууд ийм гүүрээр гараад тэгээд байж байгаа юм байна. Тэгэхээр Big Island дээр ирээд нэрээ нэг ийм юм олж авсан нэрээ. За, энэ болохоор бид хоёрын түрээссэн биш юм баггүй алт юм аа. За, тэгээ юу мэдэж авсан бэ гэхээр бид хоёр өмнө болохоор яг энийг түрээслэхээс өмнө Turo-гоор нэг машин түрээсэлсэн байсан. Тэгээд Turo-гоор түрээсэлсэн байжгаад нөгөө Turo маань болохоор бараг 400 доллар болсон юм. 4 өдрийн. Тэгээд тэгсэн чинь өчигдөр болохоор надад нэг Costco membership-ийн нэг санал орж ирээд. Тэгээд тэр санал дээр нь болохоор машин түрээсэн юм орж ирээд. Тэгээд би яг хуу за юмыг яаж мэдэх вэ, зүгээр хараад үзье гэсэн чинь Costco дээр болохоор би энэ машиныг 4 өдрийн болохоор 220 доллараар түрээсэлж байгаа. Тэгэхээр бараг 2 дахин хямдхан түрээсчээ. Тэгэхээр ер нь яг хуу Costco хямдхан хямдхандаа бол биш, зүгээр яг тэр үеийн таарад ингээд хямдхан олдсон болов гэж би бодож байна. Яг тэгэхээр ер нь тиймэрхүү л байдаг л та. Үеийн таарна, өдөр нь таарна. Сайн Тэгээд судалж байгаа л тэгэл Тий. хямдхан байна. Тэрийг нь ер нь сайн судалж байгаа л тэгэл зарим үед жишээлбэл Costco үнэтэй Turo хямдхан байх тохиолдол байна. Тэгэхээр сайн судалгаа хийж байгаарай, хүмүүсээ. Аялж явахдаа хямдхан юмнууд байдаг шүү. Дээрэс нь үнэгүй юмнууд бас зөндөө байх боломжтой байдаг шүү. За, энэ газар чинь бол ер нь нэг иймэрхүү том модууд, том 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 модууд л байт юм. Янз бүрийн төрлийн том том модуудтай л газар байна да. Үү. За, явсаа. Өөдөө самтах. Гинт урд нь бүх гарч ирэл дээр. За, бит хоёр штэ. Бит хоёр өө бит хоёр Waimea гэдэг газар руу явж байна. Оахуд мөн адил Waimea гэдэг газар байдаг. Тэгээд Хавайд ч гэсэн байдаг. тий, Кавай дээр байд юм биш тий бас. Waimea Canyon. Тий. Big Island-ад бас Waimea гэдэг газар байна. Тэр нь болохоор North Shore буюу бүр хойшоогоо одоо эндээс болохоор 55 майлын зайтай газар гэсэн. За, тэр шигээ явах замдаа за байгаль үзээд, газар үзээд, тийм үзэх ёстой хүмүүс очдог газрыг үзээ явъя гэж бодож байна. Зөв. За. За, өнөөдрийн DJ болон зам заагчаар Бадмарг та бүхэндээ хамтаа байлаа. Баярлалаа. За, баярлалаа. За, DJI-гээ бичсэн нэг саарл дуу байна. DJI Fly app. Тийм юм Зүгээр баха. app. Зүгээр Fly app for Android юм. За, амар өмнөх нэг vlog дээр GoPro дрон хоёр үргэлж хамтдаа мамтдаа гэсэн, бүтээхгүй яана. За, бүр дроноо авсан. GoPro-гоо л авсан. GoPro-гоор бичлэг хийж байна одоо. За тэгсэн чи юугаа мартсан гэсэн чи утсаа орхисон байна. Дроноо өдөртдөг утсаа орхисон байна. За одоо тэгээд Бадмаргийн утсан дээр нь application суулгаад тэгээд нэг оролдож үзье дээ. Оролдож үзье. За бид хоёр Waimea явах замдаа Onomea Bay гэсэн байлгүй те. Onomea Trail Bay гэдэг газар ирсэн байна. Bay Trail. Bay Trail гэсэн. За. Тэгээд харагдвал энэ дээрээс харах байдал нь айгүй гоё харагдчихэ. Доошо буухаар юу ячаасаа л гэж би бодоод штэ. Аа, дроны маань application татагдсан байгаасаа. Тэгээд дээрээс нь бас холбогдоосоо л гэж найдаж байна. Тэгвэл дрон эсвэл бас гоё юм шиг байна. Гоё газар байна. Яа, техник. Уу, тэнийг хараа. Аа, дрон эсвэл алхаар байна. За, иймэрхүү нэг асфальтаар жоохон доошоогоо алхаж буугаад тэгээд ер нь зам нь бол ер нь гоё юм байна. Яг ч тийм шавхаа махаа бол одоогоор нэг гарч ирсэн юм алга. За тэгээ нэг ийм гоё гүүрээр гараад тэгээд л явд юм. Тэгээд явжингуутлаа замдаа бас гоё үзэж харах юмнууд ихтэй юм байна. Энэ ингээд хаваа нэг ингээ гоё юм. Ургамлууд нь тис өөр байгаа юм. Одоо энд байгаа ургамлууд юунд байхгүй. Оахуд байхгүй. Оахуд байхгүй байгаа ургамлууд энд байхгүй байх чинь юм. Тэгэл Кавай мавай бүгд шал өөр. Тийм өөр байгаа гэдэг. Yeah, let's take it to the water. За энэ. Hey guys. Hey, how's it going? Straight ahead to the ocean. Ah, okay, got it. Thank you. Darkness, Twin Rocks, Ocean Vista. Уншиж байна. Энэ 2 3 талаар энэ ямар гоё. Гоё ургамал тийм усан дээр ургадаг. Тэгээд бүх арлууд нь өөр өөрсдийн гэсэн тийм онцлог ургамал модууд янз бүрийн юм. Нэг татгахаар байна би яаж. Одоо сүлжээг болсон баг уу? Тэ? Одоо бараг сүлжээг болсон баг уу? За ингээ явж байгаад нэг жоохон шороогоор ороод гэтээ нэг амар тийм элдв янз юм баста байхгүй. Жоохон шороогоор ороод тэгээд ингээд ер нь ороод ирэх юм шиг байна. Onomea Bay. За нэг залуу хүүч усаас. За нэг энэ нэг private beach шиг юм чулуурхаг Гоё газар байна. тийм ээ тэ. Тийм чулуур оо ингээ гарч байсан шүү дээ араа. Баялаа ингээ ингээ устгуулаа явчихсан шүү дээ. Энэгээр гараад ирсэн. Шавхаатай газар баг 5 минут гарна гэдэг шиг. Ингээд яа тэрний гол мод болдоо. Дээшээ дотоод энэ хэсэг гоё газар байна. За ийшээ явна. Уу, энэ ч одоо аватар юм хайшаа юм бэ? Йоо, юу вэ? Вау. Вау. Яа, энэ шүн мөн бүр алт юм байна дөө. Давлгаа чи нөгөө шүн нэмэгддэг. Тэгээ давлгаа бол энэ энэ нөгөө шүн цохиж болохгүй бас л. Одоо бол тийм. За гадаа бороо ороод хамаг амьдрал утгагүй болгоод байна шүү. Унтахаар шийдсэн. Жох амархаар шийдсэн. Бороо зогсоно. Бороо удахгүй зогсох хаа. Найдаж байна. Тэг бүр болохгүй бол бит хоёр сая нэг юм ярьсан. Юу ярьсан гэхээр тэр чигтээ 4 хоног ямар ч утас ашиглахгүй. Аа тэгж Ямар ч интернет ашиглахгүй зүгээр л Аз байвал гоё газраар очивол азгүй байвал тэгэл юм хайцаар байгаа л тэгэл бүтсэн. Тий. Азаа үзэл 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 явах. Тэгтээ адлаа хачдахгүй хаа тий. Гэжид компьютер авчирцаа. За жоохон амарч жагаад Тэгээд бороо зогсоод жоохон үйл намжин гутал нь буцаадлаа. Уул нь яг энэ Akaka Falls гэдэг газар байгаа. Хамгийн ер нь хамгийн гоё falls уудын нэг. Тий, ер нь бол амар гоё харагдчихсэн. Тий. Тэр falls тэр falls яг үзүүр дээр нь л ирсэн байж. Бороо жоохон зогсоогот. За, мань хоёр нь сэрсэн гэжлэхгүй 2 цаг 2 цаг унтаад сэрсэн. Тэгээ замдаа гарсан. Төлөвлөгөө өөрчлөгдсөн. Аа, за, 2 цаг алдсан учраас Waimea явах гэж байгаад болохоор шийдлээ. Яагаад тэгэхээр Waimea ер нь бид одоо энэ байгаа газраас дахиад нэг цаг гаруй зайтай учраас дими цаг алдах учраас эхлээд нөгөө байх газартайгаа ойрхон газруудаа өнөөдөртөө үзээд, тэгээд байх айлдаа очиод, тэгээд амраад маргааш Waimea явах нь зөв юм байна гэж бодлоо. Тэгэхээр борооч орчлоо. Тэгэхээр маргааш угаасаа Rainbow Falls, тэгээд Akaka Falls гэдэг газрууд руу, одоо яг нэг гол үндсэн очих ёстой гэдэг газрууд руугаа явах учраас угаасаа Waimea явахаас аргагүй юм байна. Тэгээ хоёр өдрөө тэр хойтлын зүүн хойтлын хэсгүүдийг I was born үзье гэж in Laos. шийдлээ. And in my family there are the За, тэгээд одоо болохоор миний санаж байгаагаар нэг юм одоо энэ бид хоёрын очих гээд байгаа газрууд болохоор нэг юм volcano, тэгээд Black Sand Man, тэгээд нэг энэ Big Island-ийн алдартай Naked Beach гэдэг газар байгаа байхгүй. Тэгээд Тийш очих юм уу? Аха. Одоо очих чинь. Мөн баха. Би тэрийг мөн гэж бодоод байгаа. Ваа, очиж Одоо хүмүүс очих байгаа юм. Honest. Ваа, очиж тийм хүмүүс хар. Харахгүй шүү дээ. Өөртөө naked байгаа шууш хэлсэн шүү дээ. Миний санаж байгаа бол энэ одоо очих гэж байгаа газар мөн гэж бодоод байна. Яагаад тэгэхээр ч гэжтэй. Тэр газар яг хав хүмүүс нэг харж ирсэн naked. Тийм, Naked Beach гэдэг нэртэй. Ваа, тэр Аха. болчихсон байхгүй юу? Би усан цэлцээ шилгүү, би чараа муутай шүү дээ. Хахаар шил зүүдэг. Тэгсэн чинь нөгөө анхаа тэр хамт явжсэн. Тэгээд бид анхаа исэн баха. Наа чи шалтан хүн, шалтан хүн гэж ухаа хажууд юм яриад ирсэн. Тэгээ би тэрийг сонсохчгүй, аа, ус гоё байна гэсэн ганцаараа усанд орчихсон. Өө, өстө усанд орсон байж чи шалтан хүн, шалтан хүн гэдсэн юм шүү. Тэгэл харсан чинь нэг хоёр эмэгтэй хажууд сэлчээ. Тэгэл гараад юу үгээ орилоод байгаа юм бэ гэдгсэн чинь. Үгүй, наад хоёр чинь бүр шав шалтан яваад орчлоо гэд. Тэгсэн чинь нөгөө Naked Beach дээр нэрсэн байсан юм байна. Тэр нэг ч анзаарсан. Тэгээ тийм юм болсон. За, эцэн мөн үгүй юу? Ачаа шалгая да. Харагдаж байна уу? Уртлын ах бол гоё ах биш үү? Харахгүй ч нэ. Цагаан ус үстэй, амар гоё саарл юм. Яг тийм үсэнтэйгээ адилхан өнгөтэй тийм сахал усцсан. Тэгээ амар шил мэл наацсан. Аа. Тэгснэ амар мотоцикл гүссэн. Яа. Зовцсон амар True ус. comfort can't be faked. Тэгээд нөгөө төл Neither can our салхин strawberries. цэвэрлзээл. Тэг чи харсан ч юм өргөч юм. Гоё наас. New Бүр York гоё гоё. strawberry cheesecake. Зүүн хөл нь шивээс мивэс наа. That's that. Йоо, энэ ямар ижил юу зам бэ? Тийм огцом дээшээ доош. Доошоо болж байгаа юм. Алталт байх, алталж явж байгаад авах бол бүр амар гоцлог гоё ах байсан. Нэг тийм ахнууд байдаг шүү дээ. Би нэг Big Island-ийн талаар шүү дээ. Дараа шалгаж байна. Big Island-ийн За, талаар. одоо камерыг шилжүүллээ. Big Island-ийн талаар зүгээр гинт ингээ нэг төсөөс төсөөлд ярьж үгүй заа. Одоо энэ ингээд ургамлуудыг харж байна. Ногоо, ном ногоо. Тэгсэн мөртлөө ингээд ямар ч хамаагүй ургамлууд ингээд би бинтэйг нийлцсэн байгаа юм. Йоо, энэ зам юм. Тэгэл ямар ч хамаагүй ургамлууд ингээд юутэйгээ нийлцсэн. Тэг би зүгээр хайл зүгээр төсөөлж болохгүй. Юу төсөөлсөн гэсэн чинь энэ зүгээр ингээд энэ чинь ингээд галтууд амар их дэлбэрдэг, айгүй олон ичвэртэй галтууд одоо л байж байгаа. Тэгээ хамгийн сүүлд бараг түрүү жил дэлбэрсэн бохгүй юу? Тэгээд ер нь ингээд ер нь дэлбэрэхэд ер нь ингээд бэлэн байж идэг. Тэгээд ингээд дэлбэрсэн хар болцсон. Тэрсэн чи хамгийн хурдан хугацаанд ногооруудах арга юу вэ гэсэн чи зөв хутлаа дээр ямар ч хамаагүй нөгөө өрнүүдийг зүгээр шидэх, зүгээр газар шидэ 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 тэгээд ургацсан. Тэр ингээд би бид ямар ч авцалтаагүй тийм ургамлууд ургаа ургаа. Тийм юм батчаад гэсэн. Яа, хөөхөн чамаа та. Нэг юм батчих тэрнээ өөр энийг. Нэг хөөхөн батсан тэрнээ өөрөө байсан чи. Бүгд сэтгэл нь хааж манаа. Тэрийг заавал өөрлөгөө харуулж байж. Йоо, энэ зам бүр ямар нэг доошо бууж байгаа яг нөө roller coaster доошо бууж байгаа юм шиг байна. Oh wow. Oh my god. За за. Lakeside Beach дээр очиод уулзъя. Bye. За, ямар ч ихсэн зөв санаж шүү. За, энэ нөгөө нэг Naked Beach гэдэг газар мөн үү? Энэ дээр түрүүний ярьсан түүх гарсан. Өнөөдөр амар давлгаа айгүй ихтэй байна. За, тэгээд энэ юу н айгүй гоё. Элсэн амар гоё. За, одоо харуулна. Яг энэ хэсэг дээр time lapse хийж таарад тэгээд дуун орсонгүй. Энэ дээр яг нэг шалдан залуу байсан бохгүй. За, одоо та нарт би харуулъя заяа. За, тэгээд доошоо буучаад мөн л адил time lapse хийчиж, ер нь шалдан хүмүүсийн хажууд бичлэг хийхээр амар эвгүй байд юм байна. Тэгэл амар жоох хийлээ. Ой, давлгаа бүр бүр алж ингэж одоо. Ваа, энэ. Йоо, тэр хадны цохоо мохоо. Тэр хадны цохоо мохоо. За, хоёр нэг юм жижигхэн town олоод тэгээд тэн дээр оройн хоолой идэх явж байна. Тэгсэн чинь яг ингэ явж исэн чи юу харсан гэж санаач. Нэг юм харсан. За, одоо харж байгаа. Нэг юм харсан. Яг ингэ явж исэн чинь яг ингэ зүү ирсэн чинь нэг юм танихгүй сууч. За, бид хоёр одоо хонох айл руугаа явж байна. Хонох айлыгаа ерөөсөө мэдэхгүй. Гэхдээ би өмнө болохоор ер нь өмнө ч гэж ер нь аялахдаа ер нь couch surfing гэдэг ашиглаж явдаг гэсэн хэвгүй. Couch surfing гэдэг нэг application гэдэг хэвгүй. Тэн дээр аялагч нар, аялдаг хүмүүс бие биендээ одоо нэг илүү орч юм уу, илүү өрөө ч юм уу, эсвэл couch ч юм уу, эсвэл ерөөсөө ямар ч хамаагүй зүгээр гэртээ ингээд хонуулах зорилготойгоор тэр application ашигладаг байхгүй. Тэгээд энэ ахад би санал бишээ хүсэлт явуулаад тэгээд энэ ах зөвшөөрөөд тэгээ миний нөгөө reference-үүд буюу миний одоо нөгөө background гэх юм уу надад үлдээсэн өмнөх нөгөө host хийжсэн хүмүүсийн comment уудыг уншаад тэгээд бид хоёрыг host хийхээр болсон байгаа. Тэгээ одоо бид хоёр тэр айл руу явж байна. Тэгсэн чинь ер нь амар дажгүй ч яг зүгээр юм амар гой байгальтай л neighborhood байна. Бүр битүүл мод, битүү байгаль. Орой ирж байгаа болохоор яг бүр амар сайн харагдахгүй. Гэхдээ өглөө юу байхад амар гоё явах хаа юм. Өглөө чадвал дрон нисгэнэ гэж бодож байна. Чадах нь үгүй юу? Амар гоё л neighborhood байна. Маань хоёрыг ирэхэд ийм нэг зул марк юм үлдээсэн бай гэж хэлсэн. Яг тэр олоход жоохон хэцүү гэсэн. Тэгээд тэрийг үлдээсэн байна. За одоо ганцаараа амьдардаг. Өмнө сонингийн газар сэтгүүлчээр юм уу ажиллаж исэн гэсэн. Айлтай ирсэн. Амар шувуу муу амар амтан амтыг хэл дуурдаг амар аймагтай лагл газар юм. Бадмаар болохоор яаж галээ? Би бол айч юм. Эвгүй байгалаа. Эвгүй юм. Анх удаа хийж болохоор тий. Би ч болохоор бас нэг нэлээд хэдэн удаа хийцэн болохоор бас couch surfing хийгээд үзсэн болохоор бас арай гайгүй байна. Таавцын нэг хаус байна. Өнөөдөр энэ ч өнөөдөр ч гэж ер нь нэг 2 юм уу 3 хоног энэ айлд